Аз Global Electronics компани нь 2014 оноос гоо сайхны тоног төхөөрөмжийг худалдаалах чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Бид өнөөдрийн байдлаар дэлхийн стандарт шаардлагад нийцсэн эмнэлгийн тоног төхөөрөмжийг Хятад болон Солонгос улсаас авчран нийлүүлж, Монгол улсаа технологийн хөгжилтэй хөл нийлүүлэн алхахад хувь нэмрээ оруулан ажиллаж байна. Бид худалдан авалт хийсэн төхөөрөмж бүртээ нэг жилийн баталгаа болгож, сургалт зааварчилгааг нарийвчлан өгч, төлбөрийн уян хатан нөхцөлийг үйлчлүүлэгчтэй санал болгон 100%-ийн хариуцлага хүлээн эргэх холбоотойгоор хамтран ажилладаг. Бид энэхүү туршлага дээр үндэслэн Аз Global 2025 эмнэлгийн тоног төхөөрөмжийн танилцуулга анхдугаар уулзалтыг 11 сарын 15-ны Бямба гарагт Blue Sky-д зохион байгуулах гэж байна. Тиймээс та шинээр эмнэлэг нээх гэж байгаа. Аль эсвэл тоног төхөөрөмжөө салахаар шийдсэн бол манай арга хэмжээн дээр хүрэлцэн ирж эмнэлгийн тоног төхөөрөмжүүдийн мэдээлэл болон дэлхийн дэвшилтэт технологийн мэдээллийг нэг дороос аваарай.